За амьяж байнаас програм дээр санхүү төвтрийн тайлан гарах явцад RIP гэсэн алдаа үүсдэг. Тэгэхээр уг алдааг хэрхэн үүсэх вэ? Түүнийг яаж засах вэ гэдэг талаар үзье. За RIP алдаа маань бид нэр cut command буюу зөөх үйлдэл хийсэн тохиолдолд үүсдэг байх нэ. За би үгнүүдийг доош нь хуулах хуулж тавих гэж байгаа санамсаргүйгээр би cut command юм уу эсвэл санаатаагаар cut command-ыг ашигласан байх нэ. За энэ cut command-ыг ашиглахад бол RIP гэсэн алдаа би баган дээр үүсэж байна. За RIP гэсэн алдаа үүссэн тохиолдолд энэ тайлан баланс маань гимтж байна, энэ файл маань гимтж байна гэсэн үг. Тайлан балансаа уг файл дээр үргэлжлүүлж хийх боломжгүй болж байна гэсэн үг байна. За үүнийг засахдаа нэгдүгээрт бид нэр үйлдэлээ буцааж болно. За ингэснээрээ RIP гэсэн алдаа маань засагдах боломжтой байна. За RIP гэсэн алдаа засагдсан. Эсвэл хоёр дугаарт тайлан арах гэсэн төвчлөр лөө ороод журнал гэсэн хэсэг дотор байрлах томьёо сэргийг гэсэн төвчлөрийн тусламжтайгаар RIP алдааг засах боломжтой. За тэгвэл бид нэр RIP гэсэн алдаа гарсан байхад нь санамсаргүйгээр хадгалагдсан байна гэж үзье нөгөө файл маань. За хэрвээ RIP алдаатай файл хадгалагдах юм бол цааш нь үргэлжлүүлж санхүүгийн тайлан баланс гарах боломжгүй юм аа. За үүнийг хэрхэн засах вэ гэхээр main sheet руу ороод export import гэсэн төвчлөрийн тусламжтайгаар RIP алдаатай энэ файла шинэ файл руу хөрвүүлэг хийж RIP алдааг засах боломжтой байна. Тэгэхээр бид нэр програм дээр ажиллаж байхдаа cut command буюу зөөх үйлдэл хийх хориотой байх нэ.